Дорногов аймгийн нэр гэхэд за мөн бусад аймаг, сум, хотод амьдран суугаа дорноговчууд, мөн гадаад оронд ажиллаж амьдарч сурч байгаа нийт дорноговчуудаа ирж байгаа гал тахиа жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. За, өнгөрч байгаа жил маань Дорногов аймгийн хувьд бол маш амжилттай жил болж өнгөрлөө. За, мал сүрэг маань таван төрлөөрөө өслөө. Улсын сайн малчин тав төрлөө. Мөн аймгийн сайн малчин 19 төрж, аймгийн алдарт уяач 15 төрсөн ийм сайхан жил болж өнгөрч байна. Мөн өнгөрсөн жил маань шат шатны сонгуул болж Дорногов аймгийн ард иргэд маань Монгол ардын намд итгэл үзүүлэн бид шат шатны сонгуульдаа одоо ялалт байгуулан, төр засгаа байгуулан бүтээн байгуулалтынхаа ажилд ороод байна. За, мөн 2017 оныг Дорногов аймгийн хэмжээнд бүтээн байгуулалтын жил болгон зарлаж бид одоо ажилдаа орохоор ингээд шамдан ажиллаж байна. Ингээд нийт Дорногов аймгийнхаа ард иргэд, азай буурлууд, залуучууд бүх хүмүүстээ ирж байгаа алтан унжлагат хэмээх гал тахиа жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн мөн элгээрээ энх амгалан төрлөөрөө түвшин амгалан сар шинэдээ сайхан шинэлээрэй.